өдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр хөтэй брендийн будааны цэцлэгээр та бүхэндээ өнөөгөр хийж үзүүлэх гэж байна. За будааны цэцлэг маань таганы махтай бүтээх гэсэн хоёр төрөл байгаа. Өнөөдөр та бүхэнд таганы махтай цэцлэгээр өнөөгөр хийж үзүүлье. Зэ Анигирийн туман хашаасан будаан дээрээ будааны хацалтыг шууд цэцэрлэг хэрэглэх байгаа. За таханы махтай болохоор бас манай монголчууд илүү сонирхож идэх бах. Таханы махтай нь өндөртөө үйсөө арай хоолж амттай болохсан. За нэг аяг будаан дээр ойролцоогоор энэс нэг жижиг хоолын албаар нэг цацаа. За тэгээд баг зэрэг оливын тус аль эсвэл гүнжтийн тус хийгээд уулаас болно. За онигири маань за аваад явахад ажил мэлтэй аваад одоо аялалд явахдаа ч юм уу бэлэн хоол бэлдээд явдаг зугаалга болоо энэ тэмдгийн төвхөн дээр нэг хоолоо бэлдэж авч явдаг газрууд бол айгүй амар юм шиг санагдчих. Будааны агшаас будаан дээрээ л цацаад шууд цэцдэг. Тийм. Одоо будаа маань бэлэн боллоо. Би өнөөдөр юм онигирийн хэв авчирсан байгаа. За энийг бол заавал юм хийвэн дэш өөрсдөө гараараа хийгдэх бол боломжтой. Хүнсний бэлгэр уутаар дотор хийж байгаа өөрснөө ингээд базаад хөрөнгө янз бүрийн хэлбэр гаргаад хийдэж болдог. Би нөгөө видео бичлэгийг харж ирсэн. Тийм юм янз бүрийн хийж боломжтой. Японы гурван удаа болчтой юм байлээ. За дунд нь бол онигирийн дундаа бол бас их өөрөглөх өдгийг хүссэн шанзаа бэлдэж хийж болно. За энэ дугаан тумаа заагс айлсгүйл майн үзч юм те. Тиймэрхүү шанс хийдүүл илүү итгэд хамттай байдаг. За өнөөгөө за би өнөөгөө хийм гэж бодоод хэвэндээ таруулаад далайн байцаа бол хилцсэн байгаа. За Японд идэх хүмүүс бол онигирийг идэх хүмүүс дуртай байдаг шүү дээ. Аа. Дэлгүүр ороод бэлэн бэлдсэн онигири аваад. За дундах шамзын өөрийнхөө сонголтоор аваад. Миний хувьд бол тунаа захстай. Аа. Тийм бас махан зүйлтэй тунаа захтай. Махан юм уусан шамзын бол илүү дуртай. Японд л өөрснөө дотор нэг загас болон далайн гаралтай бүтээгдэхүүн дэс алын хийсэн байдаг шиг тийм. Гэтэ манай монголчууд бол өөрснийхөө амарчилж хэлбэл юм бол хүссэн зүйлээ л хийгээд идчих боломжтой. Энэ манай хаос юм юм дээр бол өөрсдөө чөлөөт сэтгэл өөрөө хүснээр хийгээд хэвэл. Хаан за өнөөдрийн хийсэн удааны цэцлэг та нэгэрийн боллоо. Та баг л 1-2 минутанд бэлэн болж ашиг боллоо. Тэгээд та яаж байгаа үедээ болоо амттай ажихын бурдаага юутай болж идэхээ мэдэхгүй байгаа бол хөтэл бүрийн дахианы махтай болоо өндөртэй ийм удааны цэцлэг байгаа мэнэ сонирхоод үзээрэй. Мөн манай бүтээгдэхүүн бол Монгол Улаанбаатар хотод 8 супермаркетын бүх салбаруудаар 8 супермаркет болон Эмаркет гэдэг интернетээр захиалдаг байгаа. Тэгээд бүх газруудаар тавигдсан байгаа. Та бүхэн сонирхоод үзээрэй. Манай хотел брендийн бүтээгдэхүүн 70 жилийн өмнөхтэй. Мэдээж маш Японы чанарыг бол Монголд оруулж ирнэ гэдэг номер 1 бүтээгдэхүүн гэдэг болохоо хүмүүс их хүрч байгаа бүтээгдэхүүн байгаа шүү. Сонирхоод үзээ. За та бүхэнд бидний хийсэн хоолыг хүлээн авч үзсэнд баярлалаа.
Манай бүтээгдэхүүнүүд маань Найман Сүлжээ дэлгүүрүүдийн Улаанбаатар хотод байрлах 17-р салбар Наран супермаркет онлайн худалдааны A-маркетуудаар зарагдаж байгаа шүү. Та бүхэн сонирхоод үзээрэй.